Энийг цээжээр хурдан бодоорой. Тоог цээжээр бодох надад үргэлж л хэцүү байсан. Ихэнхдээ тоог тооны машинаар эсвэл цаасан дээр бичээд бодчихдог. Гэхдээ би сайжруулахыг хүслээ. Надад нэг шийдэл байна. Хэр хурдан бодож байгааг хэмждэг tool хийчихье гэж. Одоо байгаа түвшингээ хэмжиж чадвал сайжирч байгаа эсэхээ мөн мэдэж чадна шүү дээ. Ингээд ажилдаа орлоо. Дизайн, тэгээ кодчлал. Яаж ажилладаг вэ гэхээр тоо автоматаар гарч ирэхэд хугацааг үүж эхэлнэ, хурдан бодоод хариуг нь оруулна. Зөв байвал хугацааг бүртгэж авна, ингээд л болоо. Миний эхний үр дүн хоёр оронтой тоог үржихэд дунджаар 10.2 секунд болж байна. Ингээд би 7 хоногт хэр үр дүн гаргахаа үзэж өдөр бүр 15 минутыг зарцуулахар шийдэв. Нийт 7 хоног. Ингээд үр дүнгээ үзэх өдөр. Эхний өдөр би 10.2 байсан бол 7 хоногийн дараа 12.4 болжээ. За, сайжирдаг байгаа ёстой тий. Туршаад үзээрэй, өөрийн үр дүнгээ хуваалцаарай. Mad Speed Club.